Энэ тохиолдолд хамгийн ихний ээж нь гэрээ байгуулсан байгаа тохиолдолд гэрээнд юу гэж туссан бэ гэдэг нөхцлүүдэд харна. За 1 жилийн хугацаанд ингээ хүлээсэндээ төлбөрөө төлчөөд баримт ороог 1 жил хүлээсэн гэж энэ ихний ээлжинд гэрээнд алдан шаардах их танд байна уу гэдгийг бол шалгана. Өнөөдөр хүртэл ороогүй байгаа бол энэ хугацааныхаа алдангийг бол гэрээнд заасан хувь хэмжээгээр гүйцэтгэгч буюу одоо тэр барилгын компаниас шаардах эрх бол байгаа гэсэн үг. Хоёрдугаар гэрээнд магадгүй барилгын компани те аялгүйт хугацааг хойшлуулах боломжтой нөхцөл тусгагдсан байж болно. Барилгын компани алдан төлөхгүй гэсэн заалт байгаа эсэхийг бол харах хэрэгтэй. Гуравдугаар төлбөр төлөх үүргээ гүйцэтгэгчтэй тэнцээ захиалагч нь гэтэл барилгыг ашиглалтанд оруулах үүргийг гүйцэтгэгч нь биелүүлэхгүй байгаа тохиолдолд үүргийн гүйцэтгэлийг бол шаардах эрх гэрээгээрч тэр хуулиарч тэр байдаг үүргийн гүйцэтгэлийн хугацаа тогтоож шаардах хэрэг. Энэ хугацаанд барилгыг ашиглалтанд оруулах гэдэг шаардлага бичгээр гаргаж тавих хэрэгтэй. Дүү өмнө амаар хилээд ч юм очиж уулзсан байж болно. Одоо төгөх юм бол энэ удаад бичгээр хугацаа тогтоож үүргийн гүйцэтгэлийг шаардах хэрэгтэй. Хэрвээ эдгээрийг шаардаад те албан бичиг өгөөд хариу өгдөггүй, дүү хүлээж авч уулздаггүй, хариу тайлбар өгдөггүй ийм нөхцөл байдал байгаа бол гэрээнд маргааныг ямар журмаар шийдвэрлэх заасан байна. Тэр журмаар нь бол хандна. Хэрвээ шүүхэд хандаа гэж заасан байгаа шүүхэд нэхэмжил гаргана. Нэхэмжил гаргахдаа нэхэмжлийн шаардлагыг тодорхойлох гэдэг бол маш чухал тооцогдно. Таны хүсэл зорилго ямар байгаа те би энэ 1 жилийн хугацааныхаа алдангийг зөвхөн авъя гэх юм бол алдаанд нэхэмжилж болно. Эсвэл байрандаа орохгүй энэ хувь лизинг хаан гэрээг цуцлаад төсөн мөнгөө буцааж авъя. Эсвэл яаралтай барилгыг ашиглалтанд оруулаад үл хөдлөх хөрөнгөний хөнгөлөлтийг би авмаар юм гэдэг ч юм уу. Таны хүсэл зорилго ямар байгаа, гэрээний тохиролцоо ямар байгаа вэ гэдгээсээ хамаарат нэхэмжлийнхаа шаардлагыг тодорхойлоод шүүхэд нэхэмжил гаргах замаар бол асуудлаа шийдвэрлэх боломжтой.